За сайн байцгаана уу бүгдээрээ дараачих имжлэгтээ тавтай морил гэж хэлье. За та бүхэн бүгд 3 дугаар сараа эхлээд аюугаа өрөөгөөчтэй дунд нь орсон явж байгаах гэж найдаж байна. Одоо удахгүй 4 дугаар сар гараад 5 дугаар сар боллоо. Бүх зүйл маш хурдан өнгөрч байна. Та бүхэн цаг хугацаа аюу гоё ашиглаж өрөөгөөчтэй өнгөрөөж байгаах гэж найдаж байна. За тэгээд миний хувьд аюу их тийм шалгал шүүлгэхдээ 7 хоног өнгөрч байгаа учраас би бас шалгалтанд бэлдэж явах явцдаа та бүхэн өөрийнхөө хэрхэн яа шалгалтанд бэлддэг вэ? Бас ямар арга барилууд аюу амжилттай шалгалтанд бэлдэх тактик, стратегиуд байдаг вэ гэдгийг хуваалцгаар энэхүү бичлэгээ ингээд эхлүүллээ. Тэг өнөөдөр бол би та бүхэн зооныг 9-10 аюу тийм чухал арга барилуудыг хуваалцъя гэж бодож байна. Тэгээ мэдээж энэ бас хүн болгон тохирохгүй гэж магадгүй. Гэхдээ ихэнх нь бол аюу тийм гоё авууштай арга барилууд таних гэж би бодож байна. За тэг өнөөдрийн миний та бүхэнд энэхүү бичлэгээрээ хүргэх гэж буй зөвлөгөөнүүд маань нэг тийм онцлог давуу талтай байгаа. Тэр нь юу вэ гэхээр яг одоо шалгалтанд бэлдэх явцыг ярихаас илүүтэйгээр одоо тэр шалгалтанд бэлдэн гэдэг чинь бас өөрөө айгүй том зүйлүүд байхгүй. Тэрийг ихэнх хүмүүс ингээд яг нэг юм л гэж боддог. Миний хувьд бол тэр зүйлийг хийхин тулд маш урд нь одоо урьдчилж их маш олон бэлтгэл ажлууд байдаг. Тийм учраас бас айгүй тийм сонирхолтой юм үйл явц бараг тайлбарлаж байгаа юм шиг болно гэж бодож байна. Түүнээс бол яг одоо тэдэн цагаас тэдэн цагийн хооронд ингэж номыг сонсуу гэдэг тийм зөвлөгөөнөөс илүү яаж өөрийнхөө арга барилд тааруулаад цаг хэмнэн үр бүтээлтэй шалгалтанд бэлдэх үү гэдэг тийм талаас нь би зөвлөж байгаа юм шүү гэж хэлье. За тэгээд бичлэгээ эхлэхээс өмнө би тийм жоохон зарлалын шин чанартай юм бас та бүхэнд дуулгах юм болоо гэж бодлоо. Тэгээд хэрэв та миний өмнөх влогуудыг үзсэн бол би Оюутан гэдэг Монгол подкаст нь ярилцлага өгж байгаагаа та бүхэнд дуулгасан байгаа. Тэгээд миний ярилцлага өгсөн подкаст маань өчигдөр яг миний ярилцлагыг аль биесээр гаргасан байлээ. Хэрэв та бүхэн сонирхож байвал доор би description дээр линкүүдийг тавьчих. Тэгээд тэр description дээр дарж агаад линкээр н ороод хүссэн хэлбэрээр сонсох боломжтой байгаа шүү. Тэгээд бидний үеийнхэн хэрэг болохоор тэ айгуу тийм сонирхолтой сэдвүүдийг хөндөг яриа өрнөсөн байгаа. Тийм учраас та бүхэн чихтэй сонсоод подкастаа чангалаа дуустал нь сонсоорой гэж хүсэж байна. Яг гэвэл сүүл рүүгээ бол миний яриа баг айгуу тийм гоё хоорондоо уялдаатай болоод айгуу тийм өрөөгөөжтэй яриа болсон байх гэж би найдаж байна. Тэгээд ер нь подкаст бол заавалчгүй ингээл за сонсъё гэж суугаад 20-30 минут сонсох шаардлагагүй. Ямар нэг юм хийж явахдаа тий автобусанд явж явахдаа ч юм уу, гэрлүүгээ харж явахдаа, дасгал хийж явахдаа, хоол хийж явахдаа ч юм уу зүгээр л ингээ хажуудаа тавиад сонсох боломжтой. Яг л хөгжим сонсож байгаатай адилхан. Тийм учраас та бүхэн сонсоорой гэж хүсэж байна. Тэгээд сонссон бол доор хэсэгт хэлээ үлдээгээрэй. За хэрвээ та бүхэн миний зөвлөгөө өгдөг бичлэгүүдийг ер нь үзсэн бол би юмыг харах үнцгийг айгуу чухалчилж авч үздэг л дээ. Ямарваа нэг юмыг эхлэхээсээ хийхээс өмнө тархиндаа юу гэж суулгах нь уу, тэ толгоондоо юу гэж боловсруулах нь уу, ямар үзэл бодолтой байх чинь айгуу чухал байдаг. Үзэл бодлоос бүх зүйл эхэлдэг байхгүй юу? Тийм учраас та бүхэнд би шалгалт гэдэг зүйлийг хүртэл анханасаа харах үнцгөө айгуу тийм эргээр өөрийнхөө ухаан бодол суулгаж тавиарай гэж хүсэж байна. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр хүмүүс ингээд шалгалт гэхээр бүр шууд хамгийн ихэнд боддог юм юу гэхээр айцтай учирдаг байхгүй юу? Шууд өөрийгөө айлгачдаг. Тэгээ шалгалт гэхээрэл заавалчгүй ингээд уналт, шалгалт уналт хоёр ингээд нэг тийм тэнцүүч юм шиг тийм зүйлээр ингээд бодож сэтгэхэд байдаг. Тэгээд айгүй тийм айдаг. Тэгээд ямар нэгэн байдлаар нэг тийм амар л том юм л гэж бодоод байдаг. Үнэн дээр тийм амар айхаар юм бол биш байхгүй юу? Шалгалт гэдэг чинь айгүй гоё эргээр харах хэрэгтэй. Миний хувьд болохоор би ингээд шалгалт өгөх болгондоо бас нэг ясанд өөрийгөө бас дотроос урамшуулдаг. Яаж тэр вэ гэхээр хэрвээ би ингээд ямар нэгэн байдлаар академийн ертөнцөд шалгалт өгөх бэлэн болоод тэр төвшөнд бэлэн болоо шалгалт өгөхгүй зогсож байгаа бол миний одоо өнгөрсөн цаг хугацаа ямар нэгэн байдлаар өрөөгөөжтэй, үр дүнтэй өнгөрсөн байгаагийн шин шүү дээ. Юу ч хийдгүү тэ ямар ч юм сурч мэрэгчдгүү боловсрдгүү хүн хизээч шалгалт авъя. Чи хэр их юм сурсан бэ? Хэр их юм мэдэж өссөн бэ гэдэг тийм шалгалт шүүлэг тэр хүнд ирэхгүй. Тийм учраас би ингээд шалгалт өгөхгүй зогсож байна. Ингээд анги танхимтай шалгалтаа өгөхгүй сууж байна гэдэг чинь л би өөрөө айгүй их цагаа үр бүтээлтэй өнгөрөөсөн байгаагийн маань шинж гэж би хамгийн түрүүнд хардаг. За хоёрт болохоор ингээд шалгалтыг та бүхэн ингээд уналт те айдас ямар нэгэн тийм том юм гэж харалгүйгээр айгүй гоё бараг ингээ өнгөрсөн үр дүнгээ хэмжих хэмжүүр хэр их юм сурснаа дүгнэх тийм гоё барьцтай зүйл гэж хараарай гэж хүсэж байна. Анханасаа та ингээ шалгалтыг харах өнцгөө айгүй тийм эргээр өөрчилж чадах юм бол та шалгалтаа ч гэсэн сайн өгч нь айгүй тийм том хувь нэмэр болт юм шүү гэж хэлмээр байна. Хоёр дахь нь болохоор одоо шалгалтыг ингээд нэг том юм гэж харахаас илүү маш олон жижиг алхмууд гэж харах хэвээр. Ер нь ямарваа нэгэн том юмыг хийхдээ та нар
За ингээл энэ томыг хийгээл ардан гарна гэж бити бодчих. Яг нэг том юмар хараад байгаа бол айгүй хүчтэй давж тулах айгүй хэцүү байдаг. Олон жижигхэн алхам болгочих юм бол нэг ясандаа тэр зүйлийнхаа хүчийг солиулаад та бүхэн одоо нэг нэгээр ингээ ардан гарахад амархан болтой гэж хэлмээр байна. Тэрнтэй адилхан шалгалтыг яг тэгж хараарай гэж хүсэж байна. За миний хамгийн ихний хийдэг зүйл болохоор I break it down into small steps for each subject. Энэ юу гэсэн үг вэ гэхээр би одоо нэг хичээл болгон дээр энэ семестр чинь би 5 хичээл авч байгаа. Тэгвэл нэг хичээл болгоны одоо явцын нүрийн шалгалтанд бэлтгэхийн тулд би яг юу хийх ёстой вэ? Номоо уншина, лекцээ дахиж сонсно, презентацийг дахиж уншина, бодлогын дахиж бодно, practice exam-а дахиж хийн гэх мэтчлэн ийм зүйлүүдийг ингээд эренбэлж тавьдаг. За тэрнийхэн дараа номноос үзсэн бүх бүлгүүдэд дахиж бүгдийг би өөрөө уншиж тэрнээсээ би ингээд тэмдэглэл хөтэлдэг байгаа. За тэгээ одоо номноос сурсан бүх бүлгүүдээ би ингээд нэг нэгээр нэг бүрчлэн уншиж дуусаад өөр ингэсэн юм study guide бэлддэг. Study guide гэдэг нь болохоор шалгалтанд бэлтгэхийн тулд одоо тийм нэгдсэн том материал бүрдүүлж ийн гэсэн үгтэй. Тэгэхээр одоо тэр шалгалтанд бэлтгэхийн тулд маш олон зүйлийг ингээд тал талаас ингээд хамруулж нэг тийм том материал бэлддэг. Тэгэхээр яг тэр материал нь болохоор study guide гэдэг юм аа. За тиймгуудаа би тэрэн дээрээ нэмээд ганц хичээлээс сурсан материалыг уншаа шалгалтнаа бэлтгэхээс гадна тэрийг уншиж дуусчаад за интернет дээр өөр сайтууд дээр юу гэж бичсэн байна. Тэдрээс нэмээд одоо нэмж одоо мэдээлэл оруулалт хэлтэй. Тэгснээрээ одоо жишээ нь тэр тухайн бүлэг дээр би илүү баялаг мэдээлэлтэй болдгоо гэж хэлмээр байна. Дараагийн алхам маань би юу гэдэг вэ гэхээр do problem sets over and over гэж би бичсэн байна л да. Тэгэхээр одоо жишээ нь анги дээр ямар нэгэн бодлого ч юм уу те дасгал ажил хийсэн бол тэдрээгээ та ингээд семестрийн явц донд хаялгүй өөртөө байлгаж авах хэрэгтэй хадгалаад тэр нь юунд хэрэгтэй болдог вэ гэхээр ингээд шалгалтанд бэлдэх үед анги дээр хийсэн дасгал ажлуудаа буцаж гаргаж ирээд дахин хийж өөртөө 100% хөвшүүлэх хэрэгтэй. Тэгснээрээ яг шалгалтан дээр ямар нэгэн тийм бодлого юм уу дасгал ажил асуулт ирэхэд нэг тийм хэцүү хүндрэлтэй санагддаггүй эсрэгээрээ яг хийж исэн юм чинь л нэг өөрөөр асууж амсаа санагддаг юм аа. За тэгээд Америкт сурдаг хүүхдүүд бол practice exam гэж мэднэ. Тэгээд профессорууд бол энд дэдэг ер нь их сургуулиуд оюутнуудтай practice exam айгүй их өгдөг. Энэ юу вэ гэхээр за яг шалгалттай 100% адилхан биш ч гэсэн нэлээд дөхөн тийм одоо тест маягийн юмнууд ингээд тараагаад өгчдөг. Тэнгууд хүүхдүүд нь оюутнууд өөрсдөө тэрийг ингээд сайн хийж бэлтэж жагаад одоо нэг хасандаа шалгалтанд бэлдэх нэмэлт материал гэсэн үгтэй. Тэгэхээр тэрийг авч жагаад бэлдээд явах юм бол айгүй хэрэгтэй байдаг. Би бол одоо бүх тэмдэглэлээ хөтлөөд өөр вебсайтнуудаас маш олон мэдээлэл авч цуглуулж илүү баялаг ойлголттой болсныхон дараа анги дээр үзсэн дасгал ажлуудаа дахин хийснийхэн дараа яг хамгийн сүүлд нь тэр багшийн тарааж өгсөн practice test-ыг дахиж нэг хийдэг. Одоо жишээ нь шалгалт маань нэг цагийн шалгалт байгаа бол би яг нэг цаг утсан дээрээ тавьж байгаа тэр одоо өгсөн practice test-ыг хийх гэж үздэг. За тэрний дараа буруу хийсэн юу вэ? Алдсан бодлогоодаа би дахиж очиад бүлгүүдийн дахиж уншаад дахиж дасгал ажлуудаа хийж агаад дахиад нөгөө practice text-ээ 2 удаагаа хийдэг. За 2 удаагаа хийхэд бол ерөнхийдөө зан ингэ бүгдийг бараг хийж чаддаг. За тэгээ яг иймэрхүү маягаар дахин тэр practice test-ыг бараг 3-4 удаа хийдэг л те. За сүүл рүүгээ тэр шалгалтыг бүр 4-5 удаагаа дахиж хийх явцд бол нэг цагийн шалгалтыг бол бараг 20-30 минутанд дуусч чаддаг болчдөг. Юмыг ингээд дахин хийн гэдэг чинь хамгийн хүчрхэн зүйл байд юм шүү. Яг ингээд шалгалтын материалыг дахин бэлдэж, дахин уншиж, бодлогоудаа дахин бэлднэ гэдэг чинь таныг одоо юмыг айгүй хурдан хийж чаддаг. Бодлого уншаад гяс ойлгож чаддаг. Яаж бодох ч юм уу, яаж асуултанд хариулах тэр стратегийг гяс боловсруулж чадаад гяс хийж чаддаг тийм ур чадрыг танд хэвшүүлдэг юм аа. Тийм учраас та бүхэн юмыг бүр дахин давтаж хийж байгаарай л гэж би танд хүсмээр байна. Жишээ нь одоо эхний удаа хийгээд за хідэн бодлого алдлаа гэж бодъё те. Тиймгут тэр бодлогоо та яаж өөрөө ингээд хичээгээ засч чадахгүй байгаа бол засаа зөв хариулт нь олж чадахгүй байгаа бол очиод профессортойгоо уулз гэж хэлмээр байна. Тэгээд профессороо би ингээд таны өгсөн practice test-ийг хийж үзсэн. Энэ бодлогыг яасан ч бодож чадахгүй та надад туслаач гэд очих юм бол ямар ч хүн айгүй дуртай тусалдаг. Тийм учраас та бүхэн очиод бас профессортойгоо office hour дээр очиод уулзж байгаарай гэж зөвлөмөр байна. Саяны миний өгсөн зөвлөгөө номер 2-ын доор орсон тийм жижиг алхмууд байлаа. Яг би яаж хэрхэн шалгалтандаа бэлддэг вэ гэдэг. За одоо яг гол 10 зөвлөгөөнийхөө 3 руу оръё. За 3 нь болохоор 2 дахь зөвлөгөөг хийхин тулд өөртөө хангалттай цаг гаргаарай гэж хүсэж байна. Та бүхний сая сонссон шиг би ингээд аюул олон алхмууд хийдэг байгаа юм. Ингээл номоо уншин, тэмдэглэл хөтлөн, practice exam-ыг 4-5 удаа хийн тэ. Тэгэл чадахгүй бол багштайгаа ч уулзна гэх мэт энэ та бүхэн эртнээс бэлдэж эхлэхдээ би бол
шалгалтанд одоо баг 2 юм уу 3-7 хоног өмнөөс бэлдэж эхэлдэг. Тэгжиж надад энэ бүгдийг хийх хангалттай цаг хугацаа олддог юм шүү гэж хэлмээр байна. За миний өгч байгаа 4 дахь зөвлөгөө нь болохоор та бүхэн хэрвээ өөртөө одоо хангалттай цаг хугацаа гаргасан гэж бодоо тий цаг хугацаагаа гаргаад яг миний энэ хийх гэдэг алхмуудыг хийж үзсэн чинь зарим нь амжихгүй бол санаа битгий зав гэж хэлмээр байна. Яагаад гэвэл би ч өөрөө хаяа заримдаа амждаггүй. Гэхдээ өөртөө ийм шалгалтанд бэлтгэхийн тулд ийм өндөр шалгуур тавьж байна гэдэг чинь та өөрийгөө аль хэдийнэ амжилтанд хүрэх хангалттай юм хийсэн гэж ойлгож өөрийгөө урамшуулах хэрэгтэй. Ягаад гэвэл ихэнх хүүхдүүд шалгалтанд бэлтгэн гэхээр зүгээр баг суугаад ном уншихад л тэр хүүхд шалгалтанд бэлтгэх хангалттай байдаг. Тэгэхгүй та яг миний хийдэг зүйл шиг за тэр охин одоо шалгалтанд бэлтгэхийн тулд тийм алхмууд хийдэм байлээ. Тэгээ хангалттай цаг гарга гэсэн. За би 2-7 хоногийн өмнө эхлэе гэд тэгээд 2-7 хоног дууссан багт нөгөө нэг миний хийн гэсэн юмныхаа тал нь дүнгиж талд нь хүрчээд үлдсэн юм хийж чадахгүй байна гэдээ өөртөө битээсэл санаа унаарай. Эсвэргээрээ хөөх би бүр ийм их юм хийчлээ штэ гэд өөрийгөө урамшуулаарай гэж хүсэж байна. Энэ бүгд яг ингээд цаг хугацаа өнгөрөх тусам те олон жилийн явц донд бий болдог тийм дадал юм шүү гэж хэлмээр байна. За тэгээ миний өгч байгаа 5 ба 6 дахь зөвлөгөө нь хоорондоо айгүй уялдаатай. Тэр нь юу вэ гэхээр та бүхэн ингээд хичээл ороод семестрт нь үргэлж явах явцад шалгалтан дээр юу эрэхтэй багш чинь юу шалгалтан дээр оруулах уу шалгалтын материалын дээр юу оруулах гэж юм гэдгийг та бүхэнд ингээд мэдгдүүлж идэг. Ихэнх хүүхдүүд энийг айгүй ингээд мэдэхгүй ингээд өнгөрөөгөөд идэх байхгүй юу. Гэтэ багшийнхаа лекцийг бүр ингээд сайн чихтэй сонсдог оюутнууд бол бараг шалгалтан дээр юу ирэхээ бүгдийг мэдчихэдэг. Яагаад гэвэл профессорд айгүй нэдтэй бүгдийг хэлээд өгчдөг шүү дээ. Ингээд хичээл явж байгаа хооронд ингээд нэг нэгээр хэлээд өгдөг байхгүй юу. Одоо тэр багш чинь ингээд нэг зүйлийн тухай бүр ингээд амар чухалчлаад яриад ах юм бол тэр зүйл мэдээ шалгалтан дээр байна. Тэрнээс гадна хаяа ингээд айгүй хөрхөн дуртай хэлждэг. Иймэрхүү зүйлийг би шалгалтнаар асууна. За нэг асуултууд нэг иймэрхүү ирэх шүү ч гэх юм уу. Янз бүрээр оюутнуудад дохио өгдөг байхгүй юу. Тэрийг ингээд оюутнууд ингээд газ сонсоод бичээд авах юм бол дараа нь та бүхэн шалгалтандаа бэлтжиж байхдаа эдгээр зүйлүүдээр шалгалтанд багш оруулна гэсэн шүү дээ гэж санаад ингээд бэлтгэхэд айгүй хэрэгтэй байдаг. За нэг хичээл дээр би ингээд жишээ аваад хэлье гэж бодох юм бол би одоо real estate finance буюу үйл хөдлөх хөрөнгийн санхүү гэдэг тийм хичээл авч байгаа. Тэгвэл манай багш ингээд Бостонгийн зах зээлийг аягүй ярих дуртай байхгүй юу? Бостонгийн үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийг ярих аягүй сонирхолтой. Тийм учраас би яг энэ хүн Бостонгийн зах зээл дээр ямар нэгэн асуулт асууна гэдгийг би бол мэдчихэж байгаа. Гэхдээ бид нар яг Бостонгийн зах зээлийг хичээл болгож ордгоо зүгээр л ингээд сонирхолтой байдлаар эдийн засгийн одоо market update буюу бидний эдийн засгт болж байгаа сонирхолтой зүйл гэдгээр л бид нар ярилцдаг. Хичээл эхлэхийн өмнө. Тэгэхээр тэр хүн энэ талаар ийм амар чухалчиж ингээд байнга ярьдаг хүн шалгалтан дээр нэг асуулт юм уу хоёр асуулт оруулж л таараа гэдэг дохиог авч чаддаг мэдрэмжтэй байх хэрэгтэй гэж хэлмээр байна. Зүгээр нэг та бүхэнд юу заахаас гадна тэр профессорын чинь хувьд одоо үнэт зүйл нь юу вэ? Энэ хичээлийн хувьд те тэр профессорынхаа толгой дотор нь ороод тэр хүний зүрх сэтгэлээр энэ хичээлийг мэдэрч чаддаг байх хэрэгтэй. Тэгэх юм бол та шалгалтан дээр юу ирнэ гэдгийг айгүй сайн тооцоолж барагцаалж чаддаг тийм ур чадвартай болно гэж хэлмээр байна. За миний хувьд болохоор би ингээд дэвтэр дээрээ тэмдэглэл хөтлөөд хичээлдээ сууж байхад профессорууд ингээд хаяа за иймэрхүү зүйлийг шалгалтан дээр авна шүү. Энийг мэдээрээ тэгээ энэний талаар уншаарай ч юм уу. Тэгж хэлэн гут нь би шууд ногоон үзгээ авч ягаад дэвтрийнхэн дээр за энэ талаар шалгалтандаа бэлдээрэй гэдээ өөртөө ингээд тэмдэглэл хөтлөө тавьчихдаг. Тэнгуут яг ингээд явцын дүрний шалгалт ч юм уу эцсийн шалгалтан дээр бэлдэх болоод ирэнгуут би ингээд хичээлийнхаа дэвтрийг ингээд эргүүлж хараад бүх ногооноор бичсэн зүйлүүдээ нэг жижигхэн дэвтэр дээр дахиад ингээд бичээд авчдаг. Тэнгуут тэр бол за энэ хичээлийн явц донд багш яг эдгээр зүйлүүдээр шалгалт авна шүү гэд дурдсан зүйлүүдийг нь би ингээд нэгтгээд өөрөнгөсөн тийм датабейстэй олчлоо гэсэн үг юм аа. Тэгээ та бүхэн бас иймэрхүү байдлаар бас заавалчгүй ингээд бүгдийг унших шаардлагагүй. Яг гол юм яг юу хийсэн тэрийг нь алдалгүй бас ингээд бэлдээд явах боломжтой шүү гэж хэлмээр байна. Миний өгч байгаа 7 дахь зөвлөгөө нь болохоор та бүхэн шалгалтынхаа талаар профессороосоо юм уу, багшаасаа юм уу, туслах багшаасаа юм уу хангалттай асуулт асуу гэж хэлмээр байна. Миний яг Америкт ирээд бас Монгол оюутан гэдгээр гайхажсэн нэг юм нь юу вэ гэхээр Америк оюутнууд профессороос бүр ингээд санаа зовлтгүй шалгалтын талаар асуулт асуудаг. Бүр ингээд ичмээр юм шиг миний хувьд ингээд за арай л балаа асуулт ч юм уу. Тэ арай л за энэ арай бишээ гэмээр тийм юмнууд бүр асуудаг байхгүй юу. Гэтэ асууснараа тэр хүүхдүүд бүр ингээд амар хождог. Тэр хүүхдүүд өөрсдөө ингээд мэдээлэл авахаас гадна бид бүгдэд ангийнхаа бүх ангийн нөхөддөө мэдээлэл олгодог байхгүй. Тэгэхээр би тэр асуулт асуудаг хүүхдүүд үнэхээр баярлж явдаг. Тэд нар ч бас намайг асуулт асуухад айгүй тийм
урам зориг болж өгсөн, өөртөө итгэлтэй болгож өгсөнд би тэр хүүхдүүд айгүй баярлж авдаг. Тэг шалгалтын талаар айгүй сонирхолтой мэддэг. Жишээ нь одоо ингээд багшаа хэр удаан байх юм. За мэдээж цаг. За цаг байлаа гэж бодвол мэдээж цаг. Тэгвэл багшаа хэдэн асуулт ирэх юм. Яг ямар форматтай ирэх юм. Хэдэн одоо multiple choice questions асууж байгаа. Яг юунд бэлдэх ёстой юм. Яг энэ багш энийг унших ёстой мó унших ёсгүй мó ч юм уу бүр ингээд амар инээдтэй ч юм шиг тий би ингээд сонсонгод ингэж асууж болох юм уу гэмээр тийм асуултууд аягүй асуудаг байхгүй юу. Тэгтээ би эндээс юу сурсан бэ гэхээр профессор нь хизээч та нар ийм асуугаад тахтай яа наа чи ойлгомжтой бүгдийг уншина гэж хийзөөш тийм байдгүй. Багш нар бүр аягүй гой хариулдаг. Өө наадах чи унших шаардлагагүй наадахаар ч авахгүй яг энд бэлд. За 50 асуултын 20 юм байна, 15 юм байна, үлдсэн юм байна гэх мэтчилэн бүр амар мэдээлэл өгдөг байхгүй юу. Тэгээ тэр бүх багшийн өгж байгаа шалгалтын талаар өгж байгаа мэдээлэл надад шалгалтандаа бэлтгэхэд маш хэрэгтэй. Яагаад гэвэл за жишээ нь бид нар одоо семестр хагасны турш те 5 бүлэг үзсэн байлаа гэж бодъё. За хин ч энэ бүлгийн талаар асуулт асуухгүй бол зүгээр нэг оюутан бол за 5 бүлгээр нь тавлангаар нь лавна яг тавлангийн сайн уншия гэж бодно шүү дээ. Тэгэхэд нэг хүүхэд багшаа энэ 5 бүлгээр та тавлангаар нь шалгалт авах юм уу гэд асуулт асуулаа гэж бодъё л доо. Тийм бол миний хувьд бол энэ ямар санаа асуулт асуудیں۔ Тий уг нь тэгэл бүгдээр нь тавлангийн үзсэн юм чинь тавлангаар нь авах юм шүү гэж бодно шүү дээ. Угаасаа хүмүүс ер нь иймэрхүү боддог. Тэгэхэд багш айгуу сонирхолтой хариулт байхгүй ихэнх профессорууд үгүй тавлангаар нь авна. Гэхдээ бид нар эхний 3 дээр нь илүү их цаг зарцуулсан учраас эхний 3 дээр нь илүү их асуулт асуу шүү гэт тэгэнгუთ би шалгалтандаа бэлтгэхдээ заавалчгүй тэр үлдсэн 2 бүлэг дээр бүр ингээл амар их цаг зарцуулаад тэр 2 дээр ингээл бүх цаг зав хүч энерги зарцуулах шаардлагагүй. Харин эсвэргээрээ цагаа зөв зохицуулаад эхний 3 дээр нь сайн цаг зарцуулах ч юм уу. Тийм байдлаар айгуу тийм өөрийнхөө хичээл хийх шалгалтанд бэлтгэх айгуу тийм ухаантай, стратегтэй, тактиктай болгож ирэхэд минь тусалдаг юм аа гэж би хэлмээр байна. Тийм учраас багш нараасаа тий шалгалтын талаар бүр ингээд инээдтэй ч байсан хамаагүй бүр хамгийн энгийн ч байсан хамаагүй асуултыг асууж байгаа гэж хэлмээр байна. Тэгээ тэр нэг та бүхэнд хариулт өгнө. Хоёрт болохоор багш нар хаяа бүр хадуураад тэр асуултанд хариулахаас гадна бүр илүү гоё мэдээлэлүүд өгчдөг байхгүй юу. Тийм учраас санаа зовлтгүй асуулт асууж байгаарай гэж зөвлөмөр байна. За ингээ миний өгч байгаа 8 дахь зөвлөгөө нь болохоор би та бүхэнд өмнө хэлжсэндээ өмнөх влогууд дээр ингээд хичээл болгон дээр ингээ хамт хичээл хийдэг найзтай байгаарай гэж би танах бүхэн зөвлөжсэн. Тэгээ ингээ шалгалт өгөхөд ирэхээр тэр хичээл болгон дээр танилцаж авсан, дугаараа солилцсон найз чинь айгүй хэрэг болдог. Та хоёр би биендээ хоёуланд айгүй ач тустай л да. Яагаад гэвэл ингээ шалгалтын үеэр та бүхэн ингээд хоорондоо хамтдаа нийлж сууж байгаа шалгалтандаа бэлдэх тийм гоё боломж бололцоо нэгддэг. Тэгээ мэдээж та ингээ өөрөө мундаг шалгалтандаа бэлдэж болно. Гэтэ бид нэр хүн лимчинтэй яг өөрийн гэсэн л нэг үзэл бодлороо бэлддэг. Тэгээ хүнтэй хамт бэлдэх юм бол тэр хүн чинь таны бэлдээгүй юмыг ч юм уу, таны хараагүй үнцгийг, таны бодоогүй юмыг олж хараад бодоод, тунгаагаад бодоод бэлдсэн байдаг. Тийм учраас ингээд 2 3 хүнтэй зэрэг бэлдэж суух юм бол бас яг ингээд нэг бүлгийг те одоо нэг ингээд сурсан юм аюу олон өнцгөөс нь гоё бэлдэж улам өөрийгөө сайжруулж чаддсан юм шүү гэж би хэлмээр байна. За гэхдээ энэ дээр анхааруулж нэг хэлэх юм нь болохоор заавалчгүй эхлээд өөрөө хангалттай өөртөө бэлдэж ганцаараа бэлдэж бүх зүйлээ сурж ойлгож ядахтаа нэг уншичаад өөр хүнтэй бэлдээрэй гэж хэлмээр байна. Тэгэхгүй хүмүүс ингээд за шалгалтанд бэлдэн гэхээр л найзуудаараа бүүнөрөө ингээд суучаа шалгалтандаа бэлдэх гэдэг энэ жоохон үр бүтээлгүй өнгөрөх гэддэг. Ягаад гэвэл хүн өөрөө тэрийгээ сураагүй бол яаж бусдтай тэр ингээд илүү мэдээлэл түгээж бусдынхаа мэдлэгт одоо хувь нэмэр оруулах юм бэ те чадахгүй штэ. Эхлээд хүн өөрөө бүр яг 100% тэр бүх материалыг чин сэтгэлээсээ сурч ойлгосны дараагаар тэр хүн бусад хүмүүстэй ярилцсан бол тэр илүү үр дүнтэй шалгалтанд бэлдсэн цаг хугацаа процесс болно гэж хэлмээр байна. За ингээд миний өгч байгаа 9 дахь зөвлөгөө нь болохоор би та бүхэнд яг шалгалтын үеэр шалгалтанд бэлдэж явах явцдаа гэртээ аль болох бити хичээл хийгэрэй гэж хүсэж байна. Аль болох номын санд юм уу те 100% төвлөрч чадах тийм чимээгүй орчинд саад болох зүйлгүй тийм орчинд шалгалтандаа бэлдээрэй гэж хүсэж байна. Номын сан ч юм уу, кафе ч юм уу, өөрийнхөө арга барил таарсан яг төвлөрч чаддаг газараа хичээл хийх юм бол та бүхэн илүү их цагийг үр бүтээлтэй өнгөрөөдөг. Тэгэхгүй яг гэртээ байгаад хам бол нэг хэсэндээ жоохон тийм назгаарах хандлага айгүй ихтэй тийм шүү гэж хэлмээр байна. Тийм учраас би бол номын сан руу дандаа явдаг. Тэгээ та бүхэн номын санд суудаг бол номын сан руугаа л зүрх цүнхээ аваад зүгэндээ бүх хичээл ном, тэ сурах бичгээ аваад зүрх гэрээсээ гараад номын сан очиж суу гэж хэлмээр байна. Тэгээд гэртээ байгаад хам бол жоохон унтах
хандлага ихтэй байгаа гэдэг юм а. Миний хувьд тийм та бүхэн яадаг вэ? Гэхдээ би бол ингээд жоохон дуг хийч мэрч юм шиг очоод хөрөгчнөөс нэг юм идчих мэрч юм шиг жоохон ингээд залхуурах шинжрэг орох гэдэг. Тийм учраас аль болох зөвхөндөө юмудаа гээл гэрээсээ гарыг зөвлөмөр байна. За ингээд одоо хүртэл та бүхэн хэрэг миний бичлэг үзэж байгаа бол би бүр үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Бас амар нуршаад удаан ярьж байгаа бол хүлцэл өчье. Хамгийн гол нь би яг сэтгэлээсээ та бүхэн чадхаараа бүх зөвлөгөөгөө өгье гэж бодож байгаа болохоор бас арай жоохон урт бичлэг болчих магадгүй. За миний өгч байгаа 10 дахь зөвлөгөө нь болохоор та бүхэн яг энэ шалгалтанд бэлтгэхдээ 7 юм уу 2-7 хоногийн хугацаанд бүр яг шалгалтандаа ингээд зүрх сэтгэлээ зориулж цаг хугацаагаа зориулаарай гэж хүсэж байна. Тэгээ бусад зүйлүүд бол хүлээж болно шүү дээ. Ингээ найз нөхдөйгөө уулзах те энэ тэнд орж гарах, энэ тэнд ивент, юунд явах тэр бүгд дараа нь байж болно. Хамгийн гол нь шалгалт шүүлэг гэдэг чинь яг тэрхэн хугацаанд авагдаад дахиад авагддаггүй зүйл ахгүй юу? Дахиад та бүхэн багшаа би 7 хоног дараа дахиад нэг шалгалт өгч идэх үү? Би одоо яг бэлдсэн гэж зүйл хизээж бэдгүү та бүхэн мэдж байгаа шүү дээ. Хичээлийн хажуугаар дадлага хийдэг та бүхэн мэдж байгаа. Тэнгууд би захиралтайгаа яриад дадлага багасгая. Би энэ 7 хоног ирж чадахгүй ч юм уу те энэ 7 хоног арай бага ажиллана. Дараагийн 7 хоног бол би бүр ирж чадахгүй шүү. Тэгээ шалгалт дуусаад би яг буцаад хувийн скежюлдээ орно гэх мэтчлээ ингээд. За иймэрхүү байдлаар би ингээд хичээлээс гадна зарцуулдаг тий бусад зүйл зарцуулдаг цаг хугацаагаа ингээд багасгаад яг тэр хичээл болон шалгалт шүүлэгтээ зориулах цагаа ингээд 100% фокуслаад ихсгдэг гэж хэлмээр байна. Тэгэх юм бол яг шалгалтанд бэлдэх цаг хугацаа чинь 100% таних баялаг үр дүнтэй байж чаддаг. За мэдээж таны ингээд шалгалтанд бэлдэх явц чинь үр дүнтэй байвал та ингээд шалгалтын дээр яг өөрийнхөө хүссэн үр дүнг авч чаддаг гэж би танд зөвлөмөр байна. Бас амлмаар байна. Тийм учраас та бүхэн миний зөвлөгөөг дагаад юу ч гэсэн нэг шалгалтын дээр ч юм уу те за яг тэр өгсөн зөвлөгөөнүүдийн дагаад үзье. Ямар өөрчлөлт гарах нь үзээрээ туршаарай гэж хүсэж байна. Би бол одоо айгүй тийм том баталгаа өгье гэж хүсэж байна. Үнэхээр болд юм шүү. Яг ингээд хүн хичээгээд цаг гаргаад юмны төлөө ингээд зориглоод те яг ингээд бэлтгэл ажил хийгээд тэрэндээ төлөвлөгөө гаргаад тэрнийхэн төлөө ингээд яг яс байж чадах юм бол мэдээж таны хүссэн зүйл танд ирдэм шүү. Энэ ганц шалгалтын дээр ч биш бусад бүх зүйл дээр ч гэсэн тийм байдаг. Тийм учраас би та бүхэнд миний зөвлөгөөнүүдийг дагаад ямар болох нь вэ гэсэн үзээрэй гэж хүсэж байна. За ингээд та бүхэнд миний шалгалтандаа хэрхэн бэлдэх вэ гэдэг энэхүү сэдв дээр өөрийнхөө туршлага дээр үндэслэн өгсөн зөвлөгөөнүүд таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ мэдээж таалагдсан бол би энийг байнга хэлдэг. Цаашаа хэрэгтэй гэж бодсон хүмүүс түгээгээрээ тэр хүмүүст маш их урам зориг дэм болно гэж найдаж байна. Тэгээд мэдээж та бүхэн бас өөрийнхөө амьдрал хэрэгжүүлж үзсэн бол доор сэтгэлээ үлдээгээрээ тэгээд би бас тэрийг чи уншаад та бүхэдээс маш их урам зориг авт юм шүү гэж хэлмээр байна. За тэгээд дараагийн хамжлалаар уулзлаа. Түр баяр таа.